дөрөн үе шатаас бүрднэ. Өнөөдөр эхний шат буюу технологийн бус, барилга байгууламж үйлдвэрийн талбайд идэвхтэй бэлтгэл ажлыг хийх ерөнхий гүйцэтгэгчтэй гэрээ үзгэллээ. За бүгд найрамдах энтэг болсын JMC Projects India компани, Монгол газрын тус боловсрол үйлдвэр, төрийн өмчит хувьцаат компани хооронд бүтээн байгуулалтын ажлыг хариуцсан ажиллах юм байна. Газрын тос боловсрол хөлдөр байгуулах төслийн эхний шатанд буюу иргэний барилга байгууламж, ус хангамжийн систем, талбайн дэдвц зэрэг багтнаа. Эдгээр бүтээн байгуулалтын ажлыг бүгд нэгтгэх нэгдгэг болсын JMC Projects India компани хариуцан ажиллана. Барилга угсралтын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг тус компани 40 орчим жилийн туршлагатай 50 гаруй төслийг амжилттай хэрэгжүүлж байжээ. Цар тахлын одоо үед бол эцсийн шийдэлтэй хүрч 8 сарын 5-ны өдөр бол одоо засгийн газрын хуралдаанаар бол гэрээ хэлцэл байгуулах шийдвэр гаргасан. Ингээд одоо JMC Projects India мөн одоо Engineers India Limited компани болон газрын тос боловсруулах үйлдвэрийн одоо хооронд маш нягт хамтран ажиллараа гэж хүсэд үйл ажиллагаанд бүгдээр нь амжилт хүсье. За энэ дэлхийн тусгаар тогтнолын эцэг гэгддэг хүний эрхийн төлөө тэмцэгч Махатма Ганди мэндэлсэн өдөр өнөөдөр тогоож байна. Миний хувьд хоёр баярт үйл явдал давхарсан сайхан өдөр болж байна. Энэ тэг Монголын хамтын ажиллагааныг үүрүүлсэн газрын тос боловсруулах үйлдвэр байгуулах төслийг цаг хугацаанд нь амжилттай хэрэгжүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Коронавирусын халдварын тархалтай холбоотойгоор бүгд найрамдах нэгдгэх улсын төлөөлөл онлайнаар холбогдож гэрээг байгуулсан эдийн засгийн томоохон тулгуур болох бүтээн байгуулалтын төслийг хугацаанд багтаж хийх нь хамгийн чухал байгааг талууд онцолж байлаа. Онлайнаар гэрээд гарах сурамж бол ийм л тав төсөөдөг. Гэхдээ магадгүй ирэх 3-4 жилийн хугацаанд 2023 онд газрын тосны үйлдвэрийг ашигланд оруулах хугацаанд бол биднэрт төсөөлөг тооцоолог олон эрсдлүүд, бэрхшээлүүд бол хүндэрч учрах бол магадгүй. Гэтэ бид бүхэн энэ талаар бол хамтарч ажиллаж энэ бүхнийг бол даван туулах түүхэн шаардлага бол байгаа. Өнгөрсөн оны 1-р сард бүгд найрамдах нэгдгэх улсын гадаад хэргийн яам, экспорт импорт банк, төслийн менежментийн зөвлөх компани хамтран үйлдвэрийн барилга угсралтын ажлын багцыг эцэслэн тохиролцсон байна. Үйлдвэрийн бүтээн байгуулалтын эхний гэрээг ингээд хийхэд бэлэн болоод байгаадаа баяртай байна. Дахиад ийм хугацааны дараа бид нэр үйлдвэрээ барьд байгуулсан байж хэмсэн тэр баяраа бас одоо ингээд та бүхэндээ хуваалцаад байж хэмсэн гэж би бас бодож байна. Дотоодын түүхийн эдийн нөөцөд төшөглөн газрын тос боловсруулах үйлдвэр байгуулж төл шатгааны хэрэгцээг хангах эдийн засагт нефть, химийн шин салбарыг бий болгох зорилттой газрын тос боловсруулах үйлдвэр 2024 онд ашиглалтанд орно. Жилдээ 1.5 сая тонн тос боловсруулах үйлдвэрийн талбайн дэд бүтцийн бэлтгэл ажил хийгдэх гэрээг өнөөдөр баталгаажуулсан юм а. Манай улс цахим үйлчилгээний нэгдсэн системийг нэвтрүүлснээр нийгэм эдийн засгийн олон талын ач холбогдолтой гэдэг. Засгийн газар болоод холбогдох бусад байгууллагын төлөөллөлүүд тайлбарлаж байгаа. Цахим үйлчилгээний нэгдсэн системийг үе шаттайгаар нэвтрүүлэх боломжтой гэж албаныхан үзэж байна. Засгийн газрын хэрэглэх газрын удирдлагын мэдээлэлээр бол